сайн байна уу? Гайхалтай амьдралыг өөрийн гараар бүтээхээр ирмэлцэн тэмүүлж, уур чадвараа хөгжүүлэхээр зорж байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тантай Англи, Лондон хотоос Их Британий хамгийн их ихтгэл хүлээсэн бизнес удирдаг шагналын эзэн, амьдралын болон бизнесийн дасгалжуулагч Моника Бацух. Миний бие нь Яма, би бизнес эрхлэгч, энтерпренер хүн байгаа. Ингээд би тантай онлайнаар уулзж байгаадаа туйлын их баяртай байна. Энэ удаагийн онлайн уулзалтанд маань 10 төрлийн бас байгууллагын гишүүн, бизнес эрхлэгчд маань оролцож байгаа. Ингээд байгууллагын хамгийн тулгымдсан асуудлын нэг бол хүний нөөцийн асуудлын талаар ярилцсан байж байгаа. Энэ дээр бол хүний нөөцийн асуудлыг яг жинхэнэ дүр төрх нь юу юм бэ? Энэ одоо хүний нөөцгээд их л чухал тулгымдсан асуудлын нэг болоод байгаа. Энэ асуудлын одоо ард яг юу нөөгдөж байгаа юм бэ гэдэг талаар маш олон гоё сонирхолтой зөвлөгөөнүүд өгсөн байж байгаа. Тэгээд танд ч гэсэн энэ бидний хүргэж байгаа энэ гоё зөвлөгөөнүүд одоо таны бизнес чинь, таны амьдралд чинь ихээхэн хэрэг болно гэдэгт би бол эргэлзэхгүй байна. Ингээд та бидний хийсэн зөвлөгөө ярилцлагуудыг хүлээн авч үзэн үү. За. Би яг нэг юм олон юм асуух яг. Зөвхөн ганцхан юм асуучих. Яг саяны ярен дээр нэг яг хариулсан бүлгээ зөвхөн. Яг сая болоод ярьж байл та тий. Саяны одоо хүний ярилцлага бол нэг яг ингээд юм ажил хийгээд ингэсэн. Саяны ярьдаг хүмүүс чинь бол ийм байсан шүү дээ. Хайлбар хоорондоо ойлгоцохгүй байдаг байхгүй. Гэхдээ минийх бас арай өөр юм тийм үү. Одоо би тэр хүнийг одоо нэг хүнийг бол сонгож авч л дээ. Тэгээд маш удаан хугацаанд сургаад нөгөө хүн чинь айгүй сайн ажиллаа тийм үү. Тэгэхээр их сайн ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд 2-3 жил болоод сүүлдээ нөгөө хүн чинь бүгдийг чаддаг хүн болсон тийм үү. Бүх одоо ажлыг хийж чаддаг. Одоо шинэ нэг сайн мужаан байна гэж үү тийм үү. Гэтэл тэр хүн ингээд уд тусмаа юу гэж боддог вэхээр намайг байхгүй бол тэгээ энэ компани одоо би одоо бүгдийг хийж чадчихжээ. Энэ компани одоо намайг байхгүй бол одоо тэгээ баларн тийм үү. Одоо ерөөсө би хамаг юм хийж байгаа. Гэтэл ерөөсө өөрөө дураар байх маягийн руу ороод орчих учраас байна. За дуртай үедээ чөлөө өөрөө өөртөө чөлөөгөө алга болчих юм уу? Ажил мажил унагдах ч юм уу тий. Тэгээд ингээд нэг тийм юу маягтай жоохон одоо юу жилдэм бэ нэг тийм буруу тал руугаа яваад эхэлдэг. За тэгээд ингээд асуугаа дуудаад ингээд ярихаар өөдөөс одоо манайх юу гэж ярьдаг вэ? Одоо өө би ингэсэн одоо нэг бол миний цалин одоо тэд болчих юм тий. Одоо даад таршгүй мөнгө хэлэх ч юм уу? Эсвэл бол одоо тийм нэг цалин мөнгө нэгтгэх ч юм уу тий. Нэг тийм айгүй тийм одоо нэг тийм би өгнөд бол би бол тэр хүний багш шүү дээ тийм үү? Урд нь одоо анх харахад юу ч битгэхгүй батал зааж өгөөс сургаах ингээд ингээд явсан хүн гэтэл тэр хүн дээрээс ямар ч тийм сойвст байхгүй. Тэгээ тийм сонин ааш гаргаад эхэлдэг. Тэнгүүд бид нар одоо би юу гэж боддог вэ? За энэ нэг өөр газар ажиллахаар очив тийм үү? Өөр газраас нэг юм юу илүү цалин амлацсан ч юм байна тий. Ажилч чинь бас сонин. Нэг ганц 200 мянган цасны зөрөө багтал тий. Өөрийнхөө дассан орчин морчин тэр бол том зөрөөр нэсгэлээр ажлын байрнаас тэр нь хамаагүй. Ямар ч юм биш нэг 100 мянган цас илүү өгчихө нөгөө чинь тийш бүгд явчихдаг ч юм уу тий. Ийм асуудал Монголд байдаг. Тэгээд энийг одоо бид нар яаж харьцуул одоо тэр хүмүүсийг ажилтнаа байлгах юм уу удаан ажиллах ч юм уу тийм байлгаж болох бай. Тэгээ зарим хүмүүс нас ингэж ярьж байна. Нэг газар удаан ажиллаад байна тийм уучлалтай байна. Өөр шинэ газар очиж үзгийч гэж яаш тийм нэг сонин юм уу ярьдаг байхгүй. Ялангуяа одоо мужаанууд гээр чинь бас нэг офисын ажилтнуудаас өөр штэ. Тэр хүмүүсийн мэдлэг боловсрол нь ойлгох ойлцсон тийм бас арай төвшин доогороо болохгүй. Тэгээ зарим нь ямар очилтаа чинь амтрал байгаач бол мэддэг ч юм уу ч юм уу ойлгох юм уу гэсэн нэг тийм байдаг. Тэгэхээр тийм хүмүүстэй би одоо яаж харьцах вэ? Яаж ойлгох вэ тэр хүмүүсийг одоо нэг тийм танд бодоод санаан дээр одоо цаурыгоо юу гэхээсээ илүү мэдлэг гэж харж ирсэн байнгын санацсан. Тэ өөр одоо би багш одоо би ингэ зааж ингэж яаж шүү дээ. Би хөөсөөр юу гэж юм. Тэр хүмүүс нүгүү заах хэрэгтэй. Тэгээд ийм сургалт явуулаад сургалтаа бүр өөрийн гэсэн одоо стандартаа биеийн чанартай юу нэг өөрсдийн брэнд тэгээд өөрсдийн бизнесийн соёлыг бүтээгээд тэгээд өгөөд энэ хүмүүс амжилттай байх шигтэй танд ажиллах хүмүүс биш, танд фрилансаар ажиллах хүмүүс. Чөлөөтэйгээр тэгээд танд цагаар ажиллах хүмүүс болоод ажлын үнэхээр тааж өгөөд тэгээд тийм болоод тэр хүн чинь танд ажилласан нь танд одоо тэдэн цаг гэж ингэж суух байхгүй. Удаад ихтер хүн болгоно тэгээд яг үл тодорхой хэмжээний одоо үйлдэл эхлэх нь бол өөрчлөлт авч чадсан хоёла. Тэр бол хүний төрөлхийн эрэлт хэрэгцээний нэг багхгүй.
тэгтийг үүж их гэдэг нь хэрэг ажлынх нь юуг нь үүсчилж өгөх юм бол тийм хүмүүстэй одоо жишээл манай одоо та одоо өөрөө workshop байгаа шүү дээ тийм өөрөө мужаа гадар тийм үйлдвэр зарчим байгаа шүү дээ тийм газрынхаа одоо багаж хэрэгслүүдийг төрөөсгөх хэрэгтэй нүгдэг юм уу тэгж өгөөд арай хямдралтай болгох юм уу ингээд эднийг арай чөлөөтэй мөрөөсө өөр ажил давхар хийгээд энийг мөнгө хэрэгтэй бол эргэж ирээд энийг хийх гэсэн тийм бодолтой байна. Тэгээд залуучуудыг юу ахтаа та өөрөө үнэгүй бичээс мөнгө төлөж тэгээ. Тэгэхээр нөгөө залуучуудыг яг та би ийм ментор, ийм бранд одоо нөгөө мужаа хүний бахархал гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ир хүн болж ин амьдралаа авч хаанч явжээс одоо нөгөө мужаа юу гарын усаа очиж байгаа байхгүй хаанч газардахгүй мужаа хүн хизээч орон гэрэггүй унтхооргүй байдаггүй л байхгүй шкафгүй байдаггүй л байхгүй хэдэн мод эгдүүлэх нэг юм хийгээд тавьчин энэ бол үнэхээр том ур чадвар. Тэгэхээр та тэр ур чадвар зааж өгж гэнэ гэдэг дээр хүн зав. Миний хэлж байгаа санаа танаач ойлцолтой нэгж өвлдөг байхгүй би. Та нар одоо ийм байсан би та одоо ийм бодолоос хийж гээ. Миний зорилго бол өвлээд одоо дүрлэгч байх та тэгэл тайлбарлаад хэлдэг байхгүй. Тэнгүүт нөгөө их чинь нөгөө бүргэж одоо одооноос эхлээд би ийм хүс нэхэж байгаа тий? Одооноос та хүмүүсийг ингэж юм болно за. Тэгэхээр та өөрийгөө өвчтэй тий? Тэр хүмүүсээс тусга мөртлөөс айгүй би даахгүй үнэн хүний зан чанар багхгүй. Зан хандлагын дээр багчаа зан чанар биш. Энд ажиллаж байгаа байлгын талбар дээр ажиллаж байгаа мужааны танаа одоо спринг бүх хэрэгчүүдийн хооронд гардаг асуудал багхгүй. Таны ганцаараа тулгарч байгаа асуудал бол биш. Тийм болохоор бид нар яадаг вэ гэхээр би ийм одоо энэ талбарчүүдийг 2 жил ингэж байна. Тэгээ энэ хооронд ажиллах хөлсний ийм юутай. А гэхдээ одоо жишээлбэл та тэгээ одоо миний хөтөлбөр яаж вэ? Тэр ментори хөтөлбөрийн аюу гай ялцлын гай болго за. Тэр энэ хүмүүс амьдрал дээр гараад бизнес хийх хэрэгтэй болно. Би энэ хүмүүсийг бизнесийн партнер болгоно. Над дандаа үйлчлүүлэгч яваад ирдэг, ирээнүүд орж ирдэг. Энэ хүмүүсийг ажилтаа болгож чадна. Энэ хүмүүс надтай цагаар ажиллаад писнэрэ цалинга аваад явдаг. Тийм болно. А би зааж өгнө. Тэгээ над чиг юм уур чадвартай, над чиг юм чанартай бүтээгдэхүүн үүсгэдэг Монгол хүн ховор байгаа. Та тэрийг мэдж ав, өрсөлдөгчүүдэд таньж ав. Тэднээс ялгаж өөрийгөө одоо brand model гэх юм уу, тэрийг бүтээж өгөөд тий. Тэгээд өөрийгөө одоо чиг ментор гэдэг утгаар нь хав. Та энэ хүмүүсийг одоо боомж авч идэхгүй шүү дээ. Эдний жилийн дараа одоо энэ хүмүүс өсөхөөр өсөн. Янз янзын залуучууд орж ирнэ, нэгүү залуучууд орж ирээд өөрөө гарна. Зарим хачин хүмүүс орж ирээд бас нэг тэг учраа болоод явсан зарим нэг хэсгээ чамтаад алга болно тэр бол бүгд байдаг асуудал. Харин таны зорилго юу вэ гэхээр ийм залуучуудыг би ийм болгож гаргадаг гэдгийг бүр ийм мэдээлдэй хуучин төсөл мэжануудаас барилгынхаа одоо сайхан одоо энэ мужааны ажил мэргэжлийн сайн сайхны бүрэг ялцаад үзүүлээд видеогоор үзүүлээд дижиталар харуулаад тэгээд гоё промоц хий за. Тэгээд эхлэхээр чинь нөгөө залуучууд ч орж ирэхтэй чи айгүй гоё скил өндөртэй орж ирэх байхгүй. Би ийм юм сурчаад ийм арга ихтэй ийм бүр юуны газруудад гоё реклам хийгээд тий ингээд цацаад бүр ингээд нийгэмд өгж байгаа өөрчлөлтийн үед ир хүнийх нь одоо арх үедээ юу байдаг залуучуудыг ийм аргаар бид нар одоо нийгэмдээ гоё ийм одоо бахархалтай ир хүмүүс болж өсч чадчих юм гэдэг тэр бахархын бий болж үү. Мужаа хүний ажил дээр амьдрал дээр гарцдаггүй тий гоё гоё нандин юмнууд байгаа шүү тий. Хүний хийж чадгүй гэдэг хийж чаддаг тэргээр бахарх үнц нэг нь бий болгоод тэрийг байгууллагынхаа уламжлал болгож зоож өгөх байхгүй. Тэрнээс өөр хүн маш удаан хугацаанд ажиллах гэсэн үг болоод биш гэсэн. Ямар хүн танд удаан хугацаанд ямар ч юм байхгүй. А энд ажилладаг хүмүүс байдаг. Тэгж удаан ажиллах хүмүүс ерөөсөө таныг үнхээр хайрласан юм. Та бол хүмүүстэй би түрүү хэлсэн шүү. Хүмүүстэй ингэж ажиллаж өгөө. Ингэж тэгээ хайр энэ хүмүүсийг ойлгох юм. Хүмүүстэй тулж ажиллаж шүүм бити шүүмжил тээ ингээл юмнууд байгаа даа шүү дээ. Яхахгүй шүүмжлэх зүйл хэрэгтэй байдаг гэдэг чи ойлгож байна. А гэхдээ тэр хүмүүсийг яагаад одоо энэ зөв хүн болох вэ гэдэг нөхөний хайр татсан зөв хүн болох талаас нь хэлж байна. Шүү итгэдэг хүн эсвэргээр нь болгүй тань хүчний үүд гаргасан эргээд ирчих уучлаарай ороод ирдэг байхгүй. Тэр чин зөв байдаг байхгүй. Зөв үеиг нь хэмж та. Буруу эргээд явах үед нь бити гомд яг чи ингэчтэй гэж чамаа буруу ясна гэж ойлгосон жоохон төчөөртэй андаад үз. Тийм бол тэр хүмүүс чи эргээд үчиг та буруу юм хийгээгүй л хадаа тэр хүмүүс эргээд ядарсан үед эргээд ороод ирнэ. Та надад зааж өгсөн та намайг ийм хүн болсон шүү гэж ингэж болж.
Тэгээ та тэр байр суурь, тэр хүнийг өөрийнхөө бизнест ихий доогоор тавь. Яг зүгээр таны хийж байгаа үнц нь аюулгүй үнцтэй байхгүй юу? Та магадгүй өөрөө анзаахгүй болох гэхгүй яваад байгаа. А гэтэл амьдралээр бол таны хийж байгаа, чадж байгаа юм бол амар гайхалтай. Тэгэхээр гайхалтай юм уу? Та өөрөө үнэлжээ гэж хүмүүс гарч өгнө. Өөрийнхөө ич хэдийг нь бүр хүмүүс мэдэрдэг юм. Уг үсгээр тий амьдралаараа баталж харуул. Тийм бол тэр хүмүүс чинь өөрөө ихтэй таны гоё юм шүү гэж гагаад. Тэр бол чинь шал өөр бизнес юм үү гэх юм. Тэгээд их юм бол та хайтанда тэр зүгээр бол таныг адуусад явсан эргээ тань ихэд дуртай юм гэж ирэх тэр чинь үгтэй болж болохгүй. За зайлгуулсан. За та ордож үзье. Тийм. Ой гамбал юу яах юм шүү. Та ажиллаараа бахархж байгаа бол тэр хүнийгоо бич. Видеогоо гаргаж бүр хариулаад тэгээ сургалтынхаа хөтөлбөрийн энэ хүн сайн удаан болоход 2-3 жил амтай заавал гавшиж ажиллах хэрэгтэй. Тэ? Өдний хугацаанд өөрийн бүтээгдэхүүнээрээ тодорхой хэмжээний хямд үнээр ажиллах хэрэгтэй гэдэг нь миний зорилго. Энийг би зааж байгаа учраас ингэж байна гэдэг нь. Эхнээс ямар зорилттой байж байгаа вэ? Би 2-3 жилийн дараа бол чи хэрэгжлээ болно. Юу ажиллаж байгаа залуучууд тийм. Хэрэгжлээ бол хэр их юм би чам хийгээ. Чиний хийдэг ажил зүг үүлээ. Тэгээ их юм бол аюулгүй болоод хэвчихгүй. Та бол менторинг харилцаа үүсгэж тэргүүрээ дамжуулж бүтээхний гарах байхгүй. Анаа чи багтаж хэлгээ нэг одоо ямар шиг юм бэ? Арай л өөр сэтгэл. Өөр үүсэх байгаа. Тэр бол нэг юу маягаар арай л өөр сэтгэл юм байла. Жохон юм юм дээр нэг юм тулах тойрсон маягаар л үгүй. Арай өөр талаас нь харуулж байгаа хэрэгтэй гэж бодлоо. Яг. Тэгэхээр бахархаад үүсэх болно гэдэг үн цэнэ байж боловтай хийгээ. Тэгвэл тэр залуучууд чинь би энд яах гэж байж байгаа үед зүгээр нэг ялсан ял өөрчлөлт ялсан шиг орж ирдэг гэж би хэлээд тэрийг нь өөрчлөхөд яадаг вэ гэхээр та хөгжим тавьж болно энэ энергийг нь өөрчлөх хэрэгтэй аахгүй өрөөнд төрөө та хэдүүлээ 30 минут жоохон дансчихв гээд тэгэхэд залуучууд амар гоё болох юм гоё хамт олон би болно гэх юм. Ингээд бидний хийхэд өмнө нь манай дадал гэдэг тийм ингээд оруулж ирэх юм бол чи жижигхэн тэр жоохон өөрчлөлт чинь ер нь хэвийн юмас шал өөрлөв байхгүй. Тэгэл хүмүүс чи байхад ууста та нарыг гоё шүү гээл танд үнэхээр сэтгэл хангалуун гэх байхгүй. Та тэр юмныг тэр том машиныг жолоодж байгаа юм бол энэ залуучуудын лидер нарах хэрэгтэй байхгүй. А тэр лидерийг та бүхий чадсныхаа дараа энэ залуучуудыг тань шиг хүн болгож ирэхэд зогсоод тантай зэрэгцээд энэ тулгыч үүрэгцээ явах чадвартай хүмүүс байхгүй. Энэ хүмүүс бизнес хийх хэрэгтэй. Чөлөөс юм хийхдээ тэрийг нэгэн заагаад үг а зөвхөн чи хүссэн үедээ ийм гэлтэй ажиллах. Бас ингэж яаж дараа тий. Чи 2-3 жилийн дараа өөр ажил олох сайн байна. Оо тий. Бизнесээ хий. Амжихгүй үедээ гүрж ирээд энэ хэмхий. Манай юуны тий. Манай төхөөрөмж тоног төхөөрөмжийг ашиглал. Тэгээ тэрийг би төрөөсөж өгөн чам. Тий. Хямд үнээр төсөл. Залуучууд манайхаар төгсөн залуучуудыг бол би хямд үнээр төсөлүүлнэ. Тий. Тэгээ бид нар чи өөрсдөө багж байхгүй газар байхгүй хэцүү юм зөндөө байгаа шүү дээ. Эдгээр чичнээ тэгээд ургаад явж байгаа ч гэсэн хүн болгон өөрийнхөө байрныхаа хүчийг төлөх хэрэгтэй, хоолныхаа мөнгийг олох хэрэгтэй, идэх уух амийнхаа мөнгийг олох хэрэгтэй болоод тэр хүмүүс чинь мэдчихэж байна. Хэрэгтэй болоод тэр би энд байна. Ажлаа бод түрүү дээр ажил байхгүй бол энд ирээд надад ажиллаад мөнгөө ав. Тэрнээс биш танд зөвхөн байж байгаад нэг хандж орж ирсэн юм шиг байна гэсэн сэтгэлийг одооноос ихээ халаад. Тэгэхээр та бизнесийнхээ модельийг, бизнесийнхээ одоо дотоод байгууллагын соёлыг тэр чигээр нь өөрчлөх үү гэх юм шиг. Тана брэнд юу гэдэг амар хүчтэй болсон. Тэгжээч тана одоо залуучууд шинээс хэлж байхгүй. Тоо шинэ танд үгүй. Дима.
Тэгэхээр энийг бүтээхийн тулд танаас асар их шаардлага, асар их юм шаардна. А гэтээ нэг ингээд зүг голдрол таас яг нэг гоо цэцгэлж байгаа юу шиг гаарлын шиг болоод хэлсэн. Цэцэрлэг шиг те. Аюу гоё юм уу энэ зүг гараад гоё гоё залуучууд гарч ирэл та тэд нартаа бүр аюу гоё ихтэй. Бид нарийнхаа харилцаан дотор аюу гоё гоё уран би одоо төгсөн залуучуудаа зориулаад баяр тэмдэглэдэг болчих те. Ийм их төрсөн өдрийн тэмдэглэдэг болчих хаяа дуудаж ирэх төрсөн өдөр бүрээдэр миний төвж байгаа те. Төрсөн өдөр чинь болж байгаа шүү дээ. Аливаа үрээд манай төрсөн юм байна гэдэг те. Тэгэхэд бол тийм дуртай үржин та тэр ууран сэтгэл хөдлөлтэй гэх юм. За за. Одоо энэ орлож чи үзээрээ за хийгээ. За.